Самууцон та бүхэнд үрмэнд хүргэе. За тэгэхээр манай хамтран хөтлөгч маань та бүхэнд гомцсны улмаас энэ дугаар дээр орцох боломжтой болсон байгаа. За гэхдээ тэр яг хурд мэдээлэлгүй орцог. А uh, Apollo Crypto гэдэг компани хөрөнгө оруулалтын газрын одоо захирлагч хэлчихэв Chief Investment Officer гэдэг албан тушаалтай бэдг Henik Anderson uh, гэдэг хүний зөвлөж байгаагаар за яг одоо зах зээл дээр болон го хамгийн хэдэн долоо хэдэн долоо хоногийн өмнө хамгийн дутуу хөдлөцсөн coin нь бол Avax гэдэг coin байсан гэж хэлжээ. Уучралтгааны юу вэ гэх тэлэр а JP Morgan болон Citi гэдэг томоохон групптай хамтраад бодит тамилтлууд байдаг хөрөнгөудийг token болгож байгаа. Одоо энэ төслөөр ажиллаж байгаа учраас Avax угаасаа агай уу сан хүмүүст хандчихаа гэдэг утгаараа ийм байсан. За тэгээд дээрэс нь аа тотал боль би логд буюу TVL гэдэг ойлголт үүдэг. За энэ болонгуй тухайн сүлжээнд хэр их хэмжээний одоо мөнгө ирж гэлдэж байгааг нэгсэндээ илэрхийлдэг. Инженеэр бол за солоноос ч илүү одоо их хэмжээний TVL тайх нь хүмүүс таагаагүй. За одоо ч гэсэн ер нь бол TVL-ийн хэмжээ бас өндөр байна аа. Гэтэ ханш нь бол хайцсан гоо. TVL-ийг харуулж бол баг байна гэдэг санаа бүх зүйлийг ирсэн байлээ. За тэгээ энэ хөний хэлж байгааар бол 24 онд IMX болон CNX гэдэг коинууд сайн өсөлттэй байх болов уу гэж хоёнд хамгаа төвшүүлсэн байна. За та энтэ санал нь хэлж гинүүгүй гэдэг доор коммент зүйлтегээрээ. За ингээд аа нэр TVL-ийг хэрхэн шалгахаа юм. Т нэр TVL-ийг хэрхэн шалгахаа мэдэхгүй бол та DeFi Lama гэдэг сайт л оч үзээрэй. За энэ сайтн дээр аль л одоо коины сүлжээд их мөнгө хадгалж байгааг харах боломжтэй. Дээрээс нь эйжобд их зөвлөнийг авах юм бол удахгүй эжоб их магадлалтай зүйлүүвэ гэдгийг харуулдаг. За тэндээс нь TVL-ээр нь одоо ингэж хамгийн TVL-ийг нь харж байгаа. Тэр зүйлүүд лөө авраж таалхрын бийлэлүүд бас эжобоор хэмжигдэх хэмжээний биш юм ах нэг бага хэмжээний ч гэсэн нэг юм олох боломж олддож байгаа магадгүй. За тэгээд өнгөрсөн 7 оны хувьд нэг сонирхолтой зүйл болсон нь 12 сарын 11 буюу 1-р өдөр биткойны хаянш 43300 орчимос 4600 зөв лөө гц мсэн байна. За нэг 659% өнгөлт гэж үтэж болно. За энэ дээр болон гут нийттэй 270 сая доллар одоо лонг нийтсэн бийсэн хүмүүс маань шатасмах нэ. За энэ энэнтэй холбодсоор бас өөр нэг шинжээч хий. Үзүүлж байгаа нэг твит дээр хийсэн жиргээ болго сорохлож жиргээ байлаа. 8-нд 7 хоног дараалаад одоо энэ биткойны уикли кэнл буюу одоо 7 хоногийн арилжааг илтгэх кэнл нь ногоон өнгөр хаагдлаа. Хизээ цас хөдлөнгөө очих вэ гэдэг асуулт байсан. Тэгэхээр энэ талар бол техникл анализын болон нэр дэлэрэнгүй ялцсах бах. Ямч хүрсэн 8-7 хоног дараала төсцөн юм байна. Одоо тэгэхээр хезэнгийн зөвхөн унхах л байлгүй л хөтэй тэ. Тийм учраас тэрдэн нь хэдүүлээс бэлдэхстэй бах тэ. За ямар ч тач биткойн ингээ ярснах бас дамжуулаа дараагийн нэг мэдээлэл өгч ин. Биткойныг мөнгө гэж хүлэн авш юурсэн ганц уса ядгэн эсэлбөр байгаа. За энэ усад хичнээн биткойныг мөнгө гэж хүлэн авш юурсэн ч гэсэн нийт хүн амынх нь 172 буюу 100 гаруй мянган хүн биткойн их баг хэмжээг эзэмшдэг гэсэн судалгаа гарсан байна. За энэ нь боллонгот оо та крипто хориотой байдаг уусуудахаас ч баг хүн гэсэн үг дүн үзүүлж байгаа юм байна. За тэгээд биткойныг үндэлт та байх хуцаанд нь буцаага 42 41 лөө татсан сэргээсэн мэдээ нь бол оо та инфляцийн түвшин болоо Америкийн инфляцийн түвшин хүлээлтэн дэ 3% нэгд гэдэг түвшиндэрээ гарсан. За үүнээс болно Олбаалаад энэ Жром Паул бол ямар нэгэн байдлаар бодлогын хөвгөөл нь өөрчлөх шаардлагагүй одоо ихсэх ч юм уу буурах ч юм уу аль нэг тал дээр нэм хэлээгүй яг тэр хугаар нь байлгана гэсэн за тэгээд юм дараа хэрхээноос бол буулах бахаа гэдэг хүлээлттэй байгаад байгаа За мэдээд дээргээ тав тамаар л дараачд бол крипто зэрэг хүмүүсээ агай хүлээмжтэй одоо хөсөмжчжил болох гэдэг та. За нэгдүгээр нь бол биткойны хаалвин гэдэг зүйл болно. Хэдийгээр яг хаалвын болсноор биткойн өсдөгөө гэсэн бүрийг тийм тоочны баримт байхгүй ч гэсэн дэ ханш нэрхэх юм бол хаалвын гэдэг зүйл болсон өдрөөс хойш ингээд ханш нь өсчихсэн байдаг. За тэг дээрэс нь яг уул нийлүүлт нь багасчихгаа. Одоо 100хан биткойн гэдэг байсан бол тэр нь 2х хэм ороо ч юм уу явна. Аа хоёрдугаар нь биткойны spot ETF гэдэг зүйл батлагдах юм жил н ерн дараа жил байх магадлалтай 3 дугаарт нь Америкийн одоо нэг бодлогын хөвн буурах боломжтай тэгэхээр дээ дээрэс нь мөнгө хийх нэр хийх магадлалтай яг тэгэл бас даваар сонгуультай гэж. Тэгээд Ripple болон Greece хэлгийн компаниуд Америкийн санх сулхороны эсрэг крипто цатери төлөөлөд ялд ер нь байгуулчихсан гэж хэлж болно. Тэгээд дээрэс нь Binance одоо энэ асуудлууд бас дараа жил нилээн найдвартай салбараа ирэх болов уу гэсэн хүлээлттэй байгаад байгаа учраас дараа жилийн нિલેэн криптод өөлтөйд жил байх болов уу гэсэн төлөвтэй байгаа юм байна. За тэгээд хамгийн сонирхолтой нь одоо энэ сонгул гиснээс Америкийн одоо өмнө нь яригдчихсэн Дональд Трамп Марк Шот гэдэг NFT цутуулга гаргасан байна. За крипто бол ер нь бол хизээч одоо юу гэдгийг хокс буюу одоо ингээд хотлоо зүйлээ скам гэж ярьдаг бас мөртлөө өөрөө одоо ингээд 2 3 цуглуулга NFT гаргачих шиг байна тий. Эхнэр нь нүртлийн NFT тэгэл л байна. За тэр хооронд бас нэг өөр сонирхолтой зүйл болсон Уров, meme coin-ууд өсөлттэй үзүүллээ. За, L-Heap-о гэдэг coin-ол дебют хийсэн бол араас нь Solana системийн Doge гэж хэрэгтэй Bond-ийн coin олон ингээд албы өсөр meme coin-хоо гурав дахь төрж ирлээ. Doge болон Shiba-гийн Atlas Bond гэдэг coin орж ирсэн байна. За, ингээд ябжсэн ч юм будын санхлал мэт аа хөнлонгууд. Олон улсын нэгтлэн модох бүртгэлийн жирамттай албатай. За, Америкт бол GAP гэдэг стандарт хэрэглэдэг. Олон улсд бол FASTP гэдэг байгуул хин стандарт нэгаач хаа тээ. Тэнгуүт FastP-ийн зүгээс боллонгууд. 2024 оны 19 сарын 15-наас эхлээд а биткойныг одоо ингэж бүртгэх болох гэж юмд өөрчлөл оруулж байгаа юм байна. Биткойн апдк макростратежи Теслагийн кампанод балансанда бол хэрвээ биткойн алдагдлаа байх юм бол тэрийг одоо ингэж алдагдлаа байна гэж бүртгэж болдук. харин ашигтай ан гэж ерөөсөөр бүтэл хийдгүй зөвхөн зарж байгаа л одоо ингэж зарсанаас ийм шиг боллоо гэж бүртгэж болдук гэсэн юм байна. За тэгвэл 12 2024 оны 19 сарын 15-наас эхлээд одоо fair value accounting гэдэг стандартыг биткойн хэрэгжүүлж болох талтна болох боломжтой болж байгаа юм байна. За ингэснээр байгууллагуудын хувьд болонгууд илүүдэл мөнгөө одоо энэ нөөц хөрөнгө ч юм уу мөнгө тунтай адилах хөрөнгө гэдэг дээр биткойн лө оруулаад хадгалах одоо энэ нөхцөлийг бас бүрдүүлж гүйц болно. Дээрэс нь магадгүй биткойн аваад хадгалаад ханшин нөхцснэрийн компани өөдөө үйл ажиллагаа ашигтай харагдах тийм боломжийг нэмгдүүлж байгаа учраас өшөө олон компаниудаас зүгээр биткойныг ингэж авч хадгалах магадAltaй гэдэг зүйл ихэ яригджээ. За ингэж эцэст нь нэг эж рүү мэдээл хөрөхөд за дотоотд товол арт нэг эйрдроп юм хийж байгаа. За дахир бид нэр AIC e-sport-ийн баг манд тэмцээний аяргалсан. Твиттер дээр үдийн Face Live гэдэг эйрдропын мэдээлэл оруулдаг. Акаунтын зүгээс бол Florence Finance гэдэг аппликейшн дээр эйрдроп эйрдроп хийх магадлалтайг оруулсан байлээ. Хийх ажил нь юу вэ? NFT mintлэх. Тэгээд કોны науд стэк хийхэд нэг оноо төлөө эйрдроп авах боломжтой юм байл. За хоёрдугаар нь болгоо ZK Sync-ийн NFT drop бас юм шиг эйрдроп бас өчж байгаа шүү. Тэгээд Zek's Portrait гэдэг зүйлийг ашиглаарай гэж сануулсан байна. За ингээд мэдээ мэдээллийн булэн бол дууссан. Тэгээд tankal analysis болон өөр байхгүй юм шиг байна. Яагаад гэвэл өмнөх дугаар дээр манай хамтран амжилттай залууг Yasuo зүг хэллгээр хилсний улмаас ингээ маш их гомдталтай. Тэгээд ямар нэгэн байдлаар хувийн оо архамж авнаа гэд өөрөөс хувийн хүн л тээ нэг team юм ярьсан юм ялээ. За ингээд дараагийн дугаар уулзлаа. Баяр таа. Шалтгаан.